Өвөрхангай аймгийн Уянга сумын харьяат сумын зан Мөнхтогтохыг давлаа. Баруун хөлийг нь аваад ингэж дарвуулж өөрөө тонгойвол толгой түрүүлж хүрэндээ, толгой түрүүлж хүрэндээ. Яа яа яа. Дэрлэх гэж зүтгээ байгаа дэрлээ Мөнхтогтохны хувьд. Мөнхтогтохны толгойн талын камерын өнцгөөс саяны барилдааны дүрс бидэнд тодорхой харагдах байх аа. Урд байсан баруун хөлийг нь шүүрээд авсан, толгоон дээр даралт өгч байхдаа зүүн гараар шуудаг шүүрч аваад их бие рүү шахаад Бат Эрдэнэ зүтгэсэн. Яа яа яа, эхлээд Бат Эрдэнэ ташаа өгцөг хүрсэн ч юм шиг. Өөр камерын өнцгөөс харвал илүү тодорхой харагдахаар байна. Энэ талаас яах юм бол харцгаая. Сүүлд баруун хөлөө тавиад гар тулсан.